Өндөрөгжилттэй дэлхийн улс орнууд банкны сектор хоёр хуваасан байдаг. Дотоодын арилжааны банкуд нь хэрэглээний зээлийг төлхөө олгодог бол нөгөө хэсэг нь хөрөнгөөрлтийн банк нэрийн дор тухайн улс орны томоохон төслүүдийг санхүүжүүлж, ажлын байрыг бий болгох бүтээн байгуулалтуудыг дэмжиж хөрөнгөөрлт хийдэг байна. Манай улс ч мөн энэ жишгээр хөрөнгөөрлтийн банк байгуулахаар улсын хурлын гишүүн Болдын Жавхлан хуулийн төсөл санаачлан улсын хурлд өргөн барьсан. За эрх хаврын чуулганаар энэ хуулийг хэлэлцэхээр төлөвлөжээ. Альч улсын өндөр хөгжилтэй улсуудын жишээг харах юм бол банкны салбар нь ерөнхийдөө хоёр багтсан байна. За зүгээр би бас нэг жишээлчи Герман гэдэг. Германд бол одоо хадгаламжийн банк ч гэдэг юм уу, шуудангийн банк гэдэг ийм банкуд орон нутгад бас ингээд салбар орон нутгийн одоо захиргаа удирдлагтай хамтраад банк бас бие даасан банк байгуулад ингээд үйлчлэгээ үзүүлээ явьж байгаа. Энэ нь бол олон нийтэд яг санхүүгийн үйлчлэгийг үзүүлээ явьж байгаа. Одоо цалингийн зээл олгодог ч юм уу, жижиг дунд үйлдвэрийн зээл олгодог, харилцах хадгаламж нэгээд тэр банкнд яг л санхүүгийн ямар үйлчлэгээ олон нийтэд хэрэгцээтэй нь тэр үйлчлэгийг үзүүлдэг юм банкнууд байна. А дээр нь одоо Германд одоо нөгөө Deutsche Commerce ч гэдэг юм уу, бас олон улсын төвшөнд үйл ажиллагаа явуудаг томоохон банкуд байгаа. Эднэр нь бол хөрөнгө оруулалтынхаа хэсгийг хариуцсан явьж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө банкны салбар бол эрсдэлээ зөв үдирдэж зохицуулж байхын тулд бол ерөнхийдөө ийм олон нийтэд үйлчлдэг ийм нийтлэг үйлчлэгтэй банк, хөрөнгө оруулалтын банк гэж ер нь ялгарх хэвээр. Гэхдээ хөрөнгө оруулалтын банк байгуулах хэрэгцэн орчныг бүрдүүлэхэд манайх шиг жижиг эдийн засгийн улсын хувьд болгоомжлох асуудлууд цөөнгөө бий. Хөрөнгө оруулалтын банк байгуулагдана гэдэг нь гадны банк орж ирнэ гэсэн үг. За энэ тохиолдолд томоохон аж ахуйн нэгжүүд өөрсдийн эзэмшлийн уул уурхайн лицензээ барьцаан тавьж зээл авахыг үгүйсгэхгүй. Хэрвээ зээлээ төлж чадахгүй тэрвэл Монгол Улсын газар нутаг харийн мэдэлд очих эрсдэлтэй. За иймээс энэ эрсдлүүдэд тооцож хуулинд нарийн зохицуулалт тусгах шаардлагатай юм байна. Тэгэхээр барьцаанд Монголын томоохон газар нутгууд ордууд барьцаанд тавигдчихвээ. За дээрэс нь нэмээд манаас банк санхүүгийн салбарыг бас эрсдэлд оруулчихвээ. Өөрөөр хэлбэл хамгийн чанартай, хамгийн сайн бизнесүүд гадаадын хөрөнгө оруулалтаа банк руу очичоод чанар муутай, эсвэл зөвхөн иргэдэл Монголын банк санхүүгийн байгууллагаар өөрчлөлдөг болчвол Монголын банк санхүүгийн байгууллагууд ч гэсэндээ нэлээ хүндрэлтэй тулгамдах нэ гэсэн. За сая одоо жишээлбэл манай хөрөнгийн биржээр дамжуулж тэ бизнесүүд мань бас хөрөнгө босгох энэ боломж олцоо бас бий болоод эхэлсэн. За энэ нь бас дагаад бас буурч байгаа юм. А нөгөө талаараа гээд аваад үцхэд оо аж ахуйн нэгжүүд маань манай банкны салбар маань ч гэсэндээ бас сайхан бол нэлээд том хөрөнгийн үнэлгээ хийгдлээ. Бид нэр бас олон улсын байгууллагуудаас тавьж байгаа шаардлагуудыг бол хангаад явж байна. А ганцхан зээлийн хүүг аж ахуйн арилжааны банкуудыг бууруулах хэсэ илүүтэйгээр эдийн засгийн томоохон гол бол макро эзүүлэлтүүдийг бууруулах таар харин засгийн газар илүү их ажиллах ёстой штэ гэдэг ч гэсэндээ бас ярьж байна. Тэгэхээр мэдээж энэ эрслүүдийг бас тооцож үлсэн одоо алхмуудыг бол хийж ээж энэ хуулийг батлах ёстой. Гадаадын хөрөнгө оруулалтын банк нь хадгаламж татахгүй, хэрэглээний зээл олгохгүй, зөвхөн мега төслүүдийг санхүүжүүлэх үүрэгтэй. Хэрвээ хуулийн нарийн зохицуулалттай бол дотоодын банкуд нь зөвхөн хэрэглээний зээл олгоход явбал хүү буурах боломж бий болохыг үгүйсгэхгүй.